За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би Бэр Цэцэг байна. Монголын урлагийн сэтгэл зүйн мэргэжлийн холбооны тэргүүн, арт терапевт, нийгмийн ажилтан мэргэжилтэй. За манай байгууллагын хувьд бол Монголын урлагийн сэтгэл зүйн мэргэжлийн холбоо байгуулагдаад 4 жил болж байна. За гол зорилго маань бол арт терапи буюу урлагаар дамжуулан сэтгэл засал хийх гэдэг арт терапевт гэдэг энэ мэргэжлийг Монгол улсдаа одоо хөгжүүлэх суурийг тавихаар ажиллаж байгаа ийм байгууллага байгаа. Энэ бол тус жанхар гэдэг дүр байгаа. Тус жанхар дүр маань бол хүүхдүүдийн хамгийн дотны найз, туслагч, хамгаалагч ийм дүр байгаа. За энэ том банхар маань бол үтэнгийн дээрлэгэлт ялгуурлан гадуурхалтаас урьдчилан сэргийлэхэд одоо үтэнгийн сургагч ментор хүүхдүүдтэй хамтран ажилладаг. Тус жанхарын дүр маань өөрөө юм цаанаас игдүүтэй Монгол дүр, одоо хүүхдүүдийн хамгаалагч, тэ хүүхдүүдийг ойлгоё, хүндлэе, бие биенийхээ ялгаатай байдлыг ойлгоорой гэж уриалж байгаа юм дүр учраас хүүхдүүдийн нууцыг бол хадгалдаг ийм арт терапевт хүн байгаа гэсэн үг дотор нь. За тэгэхээр хүүхэд орж болно. Магадгүй нэг болвол одоо үтэнгийн сургагч ментор яг энэ үтэнгийн дээрлэлтийг бууруулах чиглэлээр хүүхэд дотор нь байж болно. Нэг бол сэтгэл зүйч, нийгмийн ажилтан, арт терапевт хүн дотор нь орж явдаг гэсэн үг. А мөн бас хүүхдүүдийг өөртөө итгэлийг нэмэгдүүлэхийн тулд бид нар дүрийг ашигладаг. Жишээлбэл яг бодтойгоор би ингээд бэрээ гэдэг хүн байж байхдаа би ярихаар хүмүүсийн өмнө ичих ч юм уу, те хүүхдээр бол ичих ч юм уу, ичмээр санагдах ч юм уу, тэр зүйлийг ярих нь буруу ч юм уу гэж боддог. Би хөдөлж чадахгүй заримдаа хөшдөг, те бидний амьдрал ч гэсэн тийм. Бид нар харин дүрд оруулах юм бол хүүхэд маш нээлттэй бол задарч хөдөлгөөн хийж, те хөгжилтэй байж чаддаг. Тэгээд нэгэнт хөдөлгөөн хийгээд яриад аман дотор нь үг нь эвлэрчих юм бол хүүхэд дүрээсээ гараад ирсэн ч гэсэн бодит амьдрал дээр ярьж чаддаг, өөртөө итгэлтэй хүүхэд болж чаддаг. Ганцхан хүүхдэд нэг л асуудал тохиолддог. Маш олон хүүхдэд ижлэгэн асуудал энд тийм тохиолдсон байдаг. Та өөр өөр орон зайд, өөр өөр цаг хугацаанд. Тэгэхээр тэр асуудлыг олон хүүхдийн байгаа учраас олон нийтэд ингээд нээлттэйгээр, гэхдээ тэр хүүхдийн нэрийг дурдахгүй, яг энэ асуудлаас гарахын тулд яах вэ гэдгийг ингээд өөрт нь ойлгуулахын тулд хүүхдүүдэд зөвлөгөө өгнө гэсэн үг. Бусад хүүхэд өөрөөс нь өөр байхаар хүлээн зөвшөөрч чаддаггүй тийм зүйлээс болж өнөөдөр хүүхдүүд маш хэцүү, одоо сургуультай явах дургүй байх, амьдрах сонирхолгүй болох, хинт ч хэрэггүй юм шиг юм мэдрэмж төрдөг. Хүүхдүүдээс гадна насан туршид саяны яг зорилгын дор ашиглаж болдог. Жишээлбэл хүүхэд ч юм уу хүний амьдрал маш хэцүү зүйл тохиолдсон байгаа үед тэр хүүхэд яг яатсан гэдгийг хэлэх гэхээр зарим хүүхдүүдэд бол үгийн баялаг байдаггүй. Тэр үг нь яг юу тохиолдсон, яг яатсан гэд хэлэхэд хэцүү, хэлж мэддэггүй. А насан турсан хүмүүсийн хувьд бол хүчирхийллийн гэрч болох ч юм уу, аимшигтай үйл явдлыг одоо харсан тохиолдолд бас хамгийн түрүүнд хүний бол тэр цочролд орохоор хэл ярианд сааталт ордог. А тийм учраас өвгөн бус аргаар илэрхийлүүлдэг арга маань бол арт терапи гэсэн үг. Өөрт чинь төрөөд байгаа мэдрэмжийг одоо аюулгүйгээр илэрхийлүүлж надад нээлттэй өөрийнхөө дотоод сэтгэлээ хэлэхийн тулд хүүхдүүд одоо насан туршид энэ картнаас сугалж болно гэсэн үг. Энээс гадна арт терапи буюу урлагаар дамжуулан сэтгэл зүйн хийх гэдэг арга нь бол хүний хөдөлгөөнөөр нь дамжуулаад, хөгжмийн аяар дамжуулаад, тэ одоо өөрийнх нь сонсголыг нь сайжруулах, бүх таван мэдрэхүйн эрхтнүүдийг нь сайжруулах, зөвхөн ингээд өөрт байгаа сэтгэл хөдлөл мэдрэмжээ ойлгохоос гадна хүнийг өөрийг нь тайвшруулах, дээрэс нь өөр тохиолдолд байгаа асуудлынхаа гарц шийдлээ хин нэгэн ламдч гэдэг юм уу, хин нэгэн сэтгэл зүйч, нийгмийн ажилтны найтхаас нь илүү өөрийнх нь давуу талуудыг нь илүү олж харуулах, давуу тал дээрээ тулгуурлаад хүн өөрийнхөө амьдрал тохиолдсон хүндрэлтэй асуудлуудыг одоо даван гарахад тусал чиглүүлдэг юм арга зүй гэсэн үг. Бид нар энэ жижиг тоглоомуудыг бол тоглоом сэтгэл зүйтэй ашиглахаар авсан. Хүн өөрийнхөө амьдралыг тоглоомн дээр буулгаад том хүн ч гэсэн тоглоомын сэтгэл зүйт бас хамрагдах боломжтой байдаг. Яг бодит амьдралыг хүн ингээд бууж өгдөг хүнд өөрт нь. А тэгэхээр тоглоом руу буулгаад хүн ярихаар өөрийнхөө амьдралын асуудлуудыг олж хараад түүнээс гарах шийдлүүдээ ч гэсэн мэргэжлийн хүний чиглүүлэг дор явж байхдаа ингээд учир начраа олчдөг. За энэ жижиг тус жанхар дүр маань бол бага насны хүүхдүүдийн одоо өөрийнхөө аюулгүй байдлаа хамгаалах хэрэгсэл болон ашиглагддаг. За өөрөө энэ тус жанхар дүр маань бол одоо өөрийн гэсэн байр байшинтай, хүүхэд болгон одоо аюулгүй өөрийн гэсэн орон байртай байх ёстой гэдэг утга санаа явж байгаа. За, энэ хөөрхөн байшин дотроо бол энэ жижиг банхар маань бол амьдрна гэсэн үг. За, энэ дотроо бол өөрийн гэсэн ор дээр одоо хүнжлэн, тийм ээ, одоо дэрэн гудас хүнжлэн байж байгаас гадна аюултай тохиолдолд уцаар ярих тэ энэ буцтайгаа, оо сойцтойгоо, тоглоомтойгоо, тэ оотойгоо, шүдэ угаадагтайгаа, самтайгаа. За, энэ бол яг яах вэ гэхээр хүүхэд маань одоо өөрийгөө илэрхийлэх, одоо аав ээжээсээ авч чадахгүй байгаа хайр, одоо хайрыгаа, одоо аав ээжээс авч чадахгүй байгаа тэр зүйлийг бол энэ тоглоомороо дамжуулаад одоо энэ бусдыг хайрлах, бусдыг ойлгох, одоо тоглох, тий, энэ зураа одоо хүүхэд бусдад харилцах, нийгэмших харилцааны ур чадвараа хөгжүүлнэ гэсэн үг. За, хоёрдугаар зорилго нь бол зарим хүүхдүүд маш их айц хүйцтэй ингээд амьдардаг. Өөрийн төрсэн аав ээж байхгүй ч юм уу, өнчин ч юм уу, хар часрах хөнгөө байгаа. За, хүчрхийлэлд өртсөн ч гэдэг юм уу, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, гэртээ ганцаараа байгаа, ганцаарцсан хүүхдүүдийн хувьд бол аав ээжийг нь орлох ямар нэгэн тийм одоо хэрэгсэл хэрэгтэй байдаг. Тийм учраас энэ банхар маань бол тэр хүүхдүүдийг аав ээжийг нь орлох, аюулгүй байдлыг хамгаалах ийм хэрэгсэл болоо ашиглагдж байгаа. Монгол банхар нохой маань бол халуун, хүйтэн, ямар ч уур амьсгал гадаа байж чаддаг, тий. Ямар ч нөхцөл байдлыг бол даваад гарч чаддаг, сэтгэлийн хаттай, номхон төлгөөхөн юм хөрхөн хүчээ гаргах юм аа бол хүчээ гаргаж эзнийг хамгаалцдаг ийм дүр учраас бид нар орчин үеийн хүүхдүүдийг сэтгэлийн хаттай байлгахад нь тус чанхрын ийм олон арга зүйнүүдийг бол гаргасан. За, яг гэртээ хүүхдээ хараад байж байгаа ээжүүдэд бол бид нар бас энэ номыг гих ч юм уу, хувцас, эд хэрэгслүүдийг нь бас хийлгүүлж ингэж дэмжиж ажилладаг. Буцаагаад энэ хөөрхөн дүр маань хүмүүсийн сэтгэл зүйн үйлчилгээнд ашиглагддаг гэсэн үг. Монгол ийм дүр гаргасан. Орчин үед эцэг эхчүүд ингэдэг л дээ. Би одоо хүүхдтэйгээ яаж харилцах вэ? Манай энэ хүүхэд маш зөрүүдээ. Ингээ хайчих уу? Эсвэл том өсвөр наснд нь ороод ирэхээр нь би энэ хүүхдтэйгээ ярихаас айгаадах юм аа. Ярихаар л уурлчих гадах юм аа. Би яахаа мэдэхгүй байна гэдэг. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдээ ирээдүйд яг хэн болохыг хүсэж байна вэ гэдэг том зорилго байдаг шүү дээ. Олон жилийн одоо дараа, 10 20 жилийн дараа би хүүхдээ маш хүмүүжилтэй, төлөвшөлтөй, зоригтой, өөрийн гэсэн бодолтой, мэдлэг боловсралтай гэж маш том зорилго тавьдаг хэрнээ өдөр тутамдаа хүүхдтэйгээ харилцаж байгаа харилцаа тэрнийхээ эсрэг явчихдаг. Тэр нь юу гэсэн үг гэхээр хүүхдийгээ чөлөөтэй ингээд илэрхийлээд ярих, тоглох, өөрийгөө илэрхийлэх эрхийг хаачдаг байхгүй юу? Сайн уу, найзаа гэд ингээд дасгал илэрч болно. Тэгэнгүүт нь юу гэж хэлэх бол гэхээр тэр хүүхд сайн сайн, чи сайн уу, найзаа, найз нь уйтгартай байвал яаж ярих вэ гэдгийг ч гэсэн ингээд зааж өгч болно. Тоглоомоор дамжуулаад. Тэгэхээр хүүх эцэг эхчүүд маань хүүхдийнхаа сайн талуудыг нь үргэлж ингэж дөвийлгэн хилж явах хэрэгтэй. Тэр нь бол ирээдүйд таны хүсэж байгаа тийм хүүхэд болох гүүр нь болж өгдөг, хөшөөрөг болж өгдөг, тий. А тийм учраас хүүхдийгээ одоо магтлаа гэд муу юм байхгүй. Яг хайр нь дотроо, хална гаднаа гэд, хайр нь дотроо байгаа хүүхэд хизээч хардггүй. Яг өнөөдөр хэлж байгаа таны үг, таны үйлдэл, та үнэхээр хүүхдтэй хайртай юм байна гэдгийг мэдрэхээс гадна хүүхэд таны өдөр тутмын үйлдэлийг харж ирээдүйд хэн болох вэ гэдэг хүний одоо суур хүмүүжил тавигддаг. Тийм учраас хүүхдтэй одоо хэн болгоё гэж хүсээгүүл өнөөдрийнхөө үгээ, үйлдэлээ эцэг эхчүүд удирдана л гэсэн үг.